Хараа 2050 Монгол улсын ирээдүйн 30 жилийн хөтөлбөрийн эмхтэг хийх өнөөдөр засгийн газрын хэрэг эдлэх газрын дарга хоёрд нь парламентын судалтаа улс төрийн намын дарга нарт гартууллаа. Энэ үеэр шинэ сонгуульд эвсэж орох 10 гаруй намын дарга нартай гэрээ байгуулах ёс тол тарсан учраас энэхүү ёс толд оролцсон намын удирдлагууд ширх 30 жилийн хөгжлийн зорилтоо танилцуулсан байна. Өлим ба зөв намын дарга Алтан Баатар төсөөлсөн алсын хараа хойр тав гэдэг юм бодлогын баримт чинь Монголын засгийн газраас 1500 гаруй одоо эрдэмтэн судлаачтай хамтарч одоо боловсруулсан байж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын их хурлд бидний аль биесээр өргөн бариад тэгээд парламентын судалтаа бас улс төрийн намуудтайгаа имзөгчлөлтөө хилцүүлгийг эхлүүлэх нь зүйтэй юм аа гэж үзэж өнөөдөр танд энэ бодлогын баримт чинь дээжээс гадуулж өгье гэж бас бодсон. Энэ бодлогын баримт чиг бол Монгол улсад 1992 оноос хойш улсын их хурл болон засгийн газраас төвшөөлөн одоо хэрэгжиж байгаа 517 бодлогын баримтчгийн эмгтгэл гэж ойлгож байна. Шинэ зүйлдээс илүүтэйгээр яаж давхцлыг арилгах уу? Яаж илүү доктортой хөгжлийн үзэл баримтлалыг хангах уу? Яаж Монгол одоо хүмүүс Монгол хөгжлийн завгараа тодорхойлох уу гэдэг ийм үзэл санаанд тулгуурлан бичигдсэн 9 бүлэгтэй. Өнгөрсөн хугацаанд бас бидний одоо манай эрдэмтэн судлаачдын гаргаснаар бол одоо илүү бид нэр хүнрүүгээ чиглэсэн дундаж давхаргаа дэмжсэн юм амьдралын чанар руу анхаарах юм одоо 30 жил байх юм байна. Зөвхөн уул ургатай холбоотой биш уул ургаагаа төрөлжүүлэн хөгжүүлсэн 30 жил байх юм байна. Үндэсний нэгдмэл үнэт зүйлийг одоо улс төрийн одоо удирдлагчдаас эхлээд төрийн болон төрийн бас байгууллагууд улс төрийн намууд гээд хаан ханаас бодох цаг болсон байна гэдгийг одоо судлаачд маань бас гаргаж тавьсан. Энэ дараа бас одоо арчилсан нам болон арчилсан намын дэгдэх төрийн бас байгууллагуудтай хэлцүүлэг эхлэхийг одоо бас хүсэж ажлын ахлахчийн хувьд танд энэгүй одоо бодлогын баримт чинь дэжиг галтуулаа өгье гэж бас бодсон юм аа. Түүний бакам болон юуны өмнө бас баяр хүргэе. За энэ бол ганц монголч биш дэлхийн маш олон улс орнууд өнөөдөр 2050 он гэдэг нь онцолж байгаа. Одоо манай хоёр хөршөөс гэсүүлээл өнөөдөр Америк, одоо Герман гэдэг маш олон улс орнууд бол энэ 2050 оныг бол төсөөлж, ер нь 2050 оныг бол хөгжлийн бас нэг хугацааны хэмжүүр болгож марж үзэж байгаа. Тэгэхээр энэ бас өнөөдөр монголч гэсэн одоо ингээ манай засгийн газрын төвшөнд энэ асуудлыг эрдэмтэн төмөргөдөө оролцоотойгоор зарч үзэж байгаа бол бас нэг дэвшил гэж хүмүүс харж байгаа маа. Арслан гэсэн ер нь өнгөрсөн 30 жилийн арц усдынхаа үйл ажиллагаанд одоо үнэлт өгөлт хийж дараагийн одоо 30 жил буюу арцсан арчлын одоо 2-р 30 жилийг нэрлэдэг байгаа гэдэг. Тэгэхээр арчлын 2-р 30 жилийнхаа ерөнхий төлөв байдлыг бол тодорхойлохоор ажиллаж байгаа. Энэ бас бодлогын бичвэрэнд бол босруулагдсан. Тэрэнд энэ одоо та бүдийн бэлдэж бий болгосон юм материал юм ном маш их тус тимөр болох байхаа. Тэгээд Зааны намуудын дараа нэрийг байснаа урьж байна. Бүгдээ хөгжлийн хөтөлбөрийн намын дарга Зая. Өлим ба зөв намын дарга Алтан Баатар. Гаргасан бодлогын баримт бичгээ улс төрийн бүх намуудад ялангуяа өнөөдөр өвсөлт нэгдэж байгаа. Шинэ өвсөлт нэгдэж байгаа 10 намын удирдлагад гардуулж өгч байгаа. Сайхан өдөр бүлэг дэмбэрэлтэй өдөр байна. Өнгөрсөн 30 жилийн завхарлыг засаж залруулахын тулд Монгол улс бодлого гаргаж байна гэж бид ойлгож байгаа. Өнгөрсөн 30 жил бол авилгачсан төр засагтай манамжсан улс болсон, ард түмний амьдрал ядуурсан, баян хоосны ялгаа үлс нэмэгдсэн, мөлжлөгийн 30 жил байсан, офшорцсон 30 жил байсан гэж бид харж байгаамаа. Ийм учраас ирэх 30 жилийг шударга 30 жил, Монголын ард түмний амьдрал сайжирсан 30 жил, баялагын дэвшил байдал бий болсон 30 жил, авилахгүй 30 жил, офшоргүй 30 жил байхгүй тулд өнөөдөр Монголын 10 гаруй улс төрийн нам нэгдэж
шинэ үстэй байгуулахар тунхаг бичих тусаа гарын үсэг зурхаар өрлцөн ирээд байна. Оюун эрдэнэ сайдтаа болон энд хүрэлцэн ирсэн улс төрийн 10 гаруй намын удирдлагуудад мөн Монголын ард түмэндээ талархаж байгаагаа илэрхийлье. Бүрийг гардаж авч байгаа энэ түүхэн үйл явцын 50 оны зорилтоо тодорхойлсон байна. Бидний хувьд ч гэсэн энэ зорилтыг бас тодорхойлох ёстой гэдэг байдлаар үзэж байгаа. 9 бүлэгтэй ийм бодлогын баримтч байгаа. Улсын их хурлд аль бие сардсан газраас өргөн байсан. Одоо ингээд хилцүүлгүүд эхэлж байгаа учраас парламентд суудалтай одоо намуудад өнөөдөр өгөхөөр ийм хуваар гарсан байгаа. Тэгээд энэ хуваартаа бас давхцаж шин нам болон одоо бусад 8 нам өнөөдөр бас эвсэл болж ажиллахаар юм гэрээ байгуулж байгаа юм түүхэн цаг үед багтж байгаад бас бэлгшээж байна. Ингээд Улсын хурлын гишүүн шинэ намын дараа буцаанд нь ороод одоо дээжийн талдуулаад бусад одоо 8 намынхаа төлөөллөг бас энд уулцсан дээр одоо энэ бодлогын баримтчгээ талдуулж байгаа. Бид бол нэг Монгол хамтдаа бид нэр илүү хүчтэй байж Монгол хүмээх одоо хөлөг онгоц бусад улстай уралдах уралдаанд төрүүлэх сайхан үйлдэл өргөндөвшүүлээ. Дурсгийн зург авахгүй хэрэглэх гадрын сонголын шинэ хөгжлийн бодлогыг